маш их завгүй ажил амьдралтай бол заримдаа өөрийгөө орчноосоо салгаж агаад, тусгааруулж агаад, тийм ээ. Завгүй амьдралынхаа хэв дарцаас гаргаж агаад өөртөөгөө нүүр тулаад уулзчвал маш хурдан өөрчлөгддөг хүн. Тэгэхээр цаг хугацаа, хөрөнгө мөнгийг довчлох, магадгүй ретритэд явах. Тийм ч би ретритийг хийгээд байна шүү дээ. Өөрийгөө тэр их ачаа өөрсөн завгүй байгаа тэр одоо би л дандаа бусдад өгдөг. Надад хэн ч өгдөггүйгээ хорсолт хийсэн байгаа бол энэ удаа өөрийгөө сонгоод та ретритэд хүрээд ирээч. Тэгээ та дотроосоо дүүрчих. Дүүрэхдээ бүр хайраар, нэн сэтгэлээр, баяр хөөрөөр балхаад ирэхлээр чинь гэрээ гэвэл нь те. Тэгээ орж ирээд тэр хүүхдтэйгээ сайхан харилцсан амархан болчих байхгүй. Хизээ юм бэ. Явахынсаа. 1 сарын 4-өөс 11-ний хооронд Натран аралд болно. Тийм. Гоё. Үнэхээр л өөр дээрээ хүн чинь өрөндөөгээд ямар нэгэн байдлаар одоо ингээл өөр дээрээ очих цаг хугацаа гэдэг чинь өөртөө цаг гаргах юм билээ шүү дээ. Өдөр тутамдаа ч гэсэн нэг 30 минутыг ч гэсэн өөр дээрээ гаргаад тэр нэг журналаа бичээд өөр дээрээ очино гэдэг чинь. Тэгэхээр бүтэн 7 хоног тэгээд яг л тэр амьсгалаад бүр өөр дээрээ ирээд ингээд анзаарч хараад дээрээс нь тэр олон гоё мэдлэгийг аваад явна гэдэг бол гайхалтай. Харин бид бүр сэтгэл тогтлоо. Өдөр тоолол за болж гинөө гэж хараг одооноос тогтлоо да. Тэгээс гоё шинэ оноо тий ирээдүйн 10 жилдээ тэр гоё байх тэр ирч хүч бүтээгч энерги тэр ретритээс бас цэнэглээд гарах маш гоё боломжтой.